За сайн бацгаана уу хүмүүстээ. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Үсгэл аймгийн Мөрөн сумын Утгын аврагч сургуулийн Монгол хэл бичгийн багш Аз Жаргал байна. За хүмүүс та бүхэндээ өнөөдөр үндэсний бичгийн 6 дугаар ангийн жинхэнэ нэрийн тий алхлын нөхцөл хичээлийг өгье. За Монгол соёлын алтан аргамжуул Монгол хэл бичиг мөн Лээ. За үндэсний бичгээ мэдхгүй хүн үндэсгүй модтой айдал. Учир хүүхдүүд та бүхэн үндэсний бичгээ хичээнгүүлэн суралцаарай. За жинхэнэ нэрийн хувьлал. За жинхэнэ нэр маань олон тоо, тийм ялгал хамаатуулах нөхцөлөөр хувилдаг. За хамаатуулах нөхцөл маань эзэнд бие хамаатуулах нөхцөл гэж байдаг. Эзэн хамаатуулах нь а гэндүү. За би таматуулах нь 1-р би таматуулах, 2-р би таматуулах, 3-р би таматуулах гэсэн нөхцөл байдаг. За тий алхлын нөхцлүүд асуулт. Нэрлэхийн тий алхал хэн юу гэсэн асуултанд хариулагдана. За харьяалахын тий алхал хэний юуны гэсэн асуултанд хариулагдана. Үг хорших. Хинд юунд заахын тий алхал хэнийг юуг гарах хинээс юунаас үйлдэхин тий алхал хинээр юугаар хамтрахын тийалгал хинтэй чиглэлийн тийалгал хинрүү юуруу жишгийн тийалгал хин шиг юу шиг. За харьяалахын тийалгалын нөхцөл. За харьяалахын тийалгалын нөхцөл нь гурван хэлбэртэй байдаг монголчгээр. За ин он ун о уус хэлбэртэй. За ин энэ хэлбэрийг ихшгээр төгссөн үгэнд залгаж дагуулж ичдэг. За тухайлбал абу ин хүү гэсэн. Тэгвэл абу гэдэг энд ихшгэр төгсөн учраас ин гэсэн дагуулсан дагуулсан. За эжи игэр төгссөн ин эжийн охин гэсэн холбоогн дээр жи буюу и ихшгэр төгсөн учраас ин дагуул нөхцөлийг залгасан. Аха ин агаар төгсөн учраас ин гэсэн нөхцөлийг залгасан. За тэгвэл ийн нөхцөл маань ихшгээр төгссөн үгэн залгадаг. За дараагийнх нь ун ун нөхцөлийг гээгүүлэгчээр төгссөн үгэн дагуулдаг. За жишээлбэл гал ун гэдэг маань гээгүүлэгчээр төгссөн учраас ун хайч гэсэн үг. Гар ун ирээр төгссөн учраас ун гарын сам гэсэн холбоо байна. За бичиг гэдэг үгэн дээр ун бичиг ун. За энэ дээр мөн ир юм өгөнд их шиг зогцох ёсоор баримтлан дуудах нэ. За дараагийн нөхцөл нь у гэсэн хэлбэр. За үнийг сүүл инээр төгссөн үгэнд дагуулдаг. За жишээлбэл хаан гэсэн үг нь хагаан. Тэгвэл хагаан у. За энд сүүл инээр төгссөн учраас у. За дараагийнх нь наран у. Нарны гэсэн үг. За сүүл инээр төгссөн байна тийм ээ. За дараагийн үг нь саран. Саран. За сүүл инэр төгс учраас энэ. За мөн дуудахдаа бид нэр их шиг зөгцөхсийг баримтлан ууг дууддаг байна нэ. Ир үгэн дуугаар им үгэнд үгээр дуудаж болох нэ. За харьяалахын тий алхал маань ин, уун, үн, уу гэсэн гурван хэлбрээс бүтдэг байх юм шүү хөөхтүүд. За харьяалахын тий алхалын нөхцөлийг холбон бичээрэй. За жишээлбэл гов гоби. За энэ цэгийн оронд хүүхдүүд та бүхэн харьяалахын тий алхам тохирох нөхцөлийг дагуулж чинь. Гов бага. Гоби бага бага гэдэг нь гов бага. Го ул голо. Да бал га. А эбэ сүн өвсөн хирагу хяру. Ха бур хавара. Ир гой яруэ. На гур нур хө бэ гэ хө эр бэ хэ эр вэ хэ аба гал дэ агул дэ но ян ноён зар лэг зарлэг хэ үхэд үхэд эр хэ агула уул ор гэл хүмү хүн хэ үхэд хүхэд. За эдгээр цагийн оронд тохирох нөхцөлийг нь холбож чарэ.
За хариулахад ялгалын нөхцөлийг хэрхэн олон мэдснэ хэдүүлээ хамт таашаалгыг. За го би ихшгэр төгссөн учраас ийм нөхцөлийг дагуулсан. За агшны энэ дээр ихшгэр төгссөн үгэн залгадаг ийм нөхцөлийг улаанаар гэвэлшэр төгссөн үгэн залгадаг уун нөхцөлийг шаргаар сүүл инээр төгссөн үгэн залгадаг уу нөхцөлийг ягаанаар тэмдэглэсэн байгааг ажиглаад үгийн төгсгөл хин гэгүүлэгч усгуудыг мөн ажиглаа. За шилэл говийн баагаа. Ишгэр төгсөн учраас ийм голын гол гэдэг маань илэрд гэгүүлэгчээр төгсөн учраас үн үслэх дагуулна. Гэгүүлэгчээр төгсөн учраас тэгээд голын давулгаа гэсэн. За шин дээр нэг орхиц зөрхсөн байх шүү хүмүүстээ тэрийг засаад өчээрээ. Өвсний гэдэг маань сүүл инэр төгсөн учраас үг залгасан. Өвсний хяв. За хавар ирээр төгссөн учраас гэвлэгшэр төгссөн учраас үн хаврын яг бай. Нагуур нуур нуурын хүү. За энэ дээр гэвлэгшэр төгссөн учраас үн. Ирвэ хэй. За ихшгэр төгссөн учраас и ихшгэр төгссөн учраас энд ийм нөхцөлийг залгасан. Ирвэ хэн авгал дай гэсэн. За ноён ноя ин гэвлэгшэр төгссөн учраас у нөхцөлийг дагуулсан. Зардлыг ноёны зардлаг гэсэн холбоо байна. Хэ үхэд дэгийг үлгчээр өссөн учраас энд үн нөхцөлийг авсан. Хүүхдийн эрх гэсэн холбоо. Загуула а ихшгэр төгссөн учраас ийм нөхцөлийг авсан байна. Уулын оргил гэсэн үг. За хүмүүн энгийг үлгчээр төгссөн учраас энд үн нөхцөлийг авсан байна. Хүний хүүхэд чээ. За ям ухраас хүүхдүүд та бүхэн энэ хариалахын тий алхлынхаа гурван тохиолдлыг аль нэгшгээр төгсгөл дагуулдаг, аль нэгшгээр дагуулдаг, аль нэг сүүл инээр төгсгөл дагуулдаг гэдгээ дахин дахин сайн нягтлаад тогтоогоорой. За дараагийн тий алхал маань өгөх оршихын тий алхлын нөхцөл. За өгөх оршихын тий алхлын нөхцөлийг Д Т хэлбэрээр гэдэг. За тэгвэл Апо дур за дуу дур дуу гэсэн энэ хэвтээ дээр гэж бид нар нэрлэдэг тийм ээ. Энэ хэлбэр нь болвол дуу дур дуу эсвэл дүр дуу гэсэн хэлбэр. За үүнийг их шиг ба зөөлөн дэвсгэр гэвлэгчээр төгссөн үгэн залгадаг. За жишээлбэл апо ихшгээр төгссөн учраас энд дуу дур гэсэн тийм ээ. За дурч бэ дур гэдэг нөхцөлийн чичж болно эсвэл дуу гэсэн хэлбэрийн чинь найл нэг энд бичнэ бичж болно гэсэн үг. За буу дур хэл хэлээ авд хэл гэсэн үг. Э ж гэд ийгэр төгссөн учраас энд дүр ээжэд баярл гэсэн. За монгол ил ил буюу зөөлөн дэвсгэрээр төгсөн бид нэр дэвсгэр өсгөн дээр үтсэн тийм ээ. За тэрийгээс сэргийн санаад ил гээгүүлэгч маань зөөлөн дэвсгэр учраас энд дүр гэсэн нөхцөл. За ном дур мөргү номд мөрг хүмүүн дүр итэг хүн итэг битг. За энэ үгнүүдийг сайжлах. За дараагийн юу нь болохоор хэлбэр нь болохоор тур ту төр түү гэсэн хэлбэр гэдэг. За энэ хэлбэрийг бичиг төр сур гэж. Энэ бичигт сур гэсэн. Өөрөөр хэлбэл хатуу дэвсгэр хэлэгчээр төгссөн үгэнд энэ тэ гэж нэрлэв бид нэр тур ту төр түүг давалт. За шилэл бичиг гэдэг маань хатуу дэвсгэрийн багарсад гэгүүлэгч юм аа нэг ухраас энд хатуу дэвсгэр ухраас төр гэсэн хэлбэрийн залгаж бичиг төр. За хүүхэд хэвхэд мөн дэ дэвсгэр гэвэл хатуу дэвсгэрээр төгссөн ухраас төр. Агаар ир хатуу дэвсгэрээр төгссөн ухраас тур. Нутаг гэ хатуу дэвсгэрээр төгссөн ухраас тур гэсэн эн хэлбэрийг дагуулдаг байна нэ. За тэгвэл хүүхдүүд та бүхэн ихшгээр төгссөн, ихшиг ба зөөлөн дэвсгэрээр төгссөн үгэнд дур, дүр, дуу, дүүгэн залгах нь байна. За хатуу дэвсгэрээр дэвсгэр гэвлэгчээр төгссөн үгэнд тур, ту, төр, түү гэсэн хэлбэрийг залгах нь шүү, дагуулах нь шүү хүүхдүүд. За бид нэр дэвсгэр гэвлэгчийн иргэн нэг саны зөөлөн дэвсгэрийг мандланг, мэндлэнг гэж бид нүдлсэн байх хэвээр тийм ээ.
Заахтуу дэвсгэрийг багарсад бэгэрсэд гэж тогтоодог. За тэгвэл хариулахын дэх алхлын За заахын тий алхлын нөхцөлийг төлөө зөв дагуулсан хэрхэн боловч дагуулсан жишээн дээр ажиллая. За аавыг За заахын тий алхлын нөхцөл ийг ийг г гэж тэмдэглэдэг. За тэгвэл монгол үчигт нэг и гэж тэмдэглэдэг байна. За хоёр хэлбэрээр тэмдэглэдэг. За шилвтэй номыг болвол ихшгээр төгсөнд дагуулдаг. За дан номыг гүйгүлчээр төгсөнд дагуулдаг. За жишээлбэл абу ихшгээр төгссөн учраас шилвтэй номыг дагуулах нь. Жишээлбэл абу ии гэж бид нар галгилдаг. Уншихдаа бид нар гэрэлээр уншихдаа абу авиг мэд захын ялах нь ийм нөхцөл байдаг. Авиг хүндэл гэсэн. За энд ихшгэр ээж гэдэг үг маань ижээ гэдэг ихшгэр төгсөн учраас ийг хайрал ээжийг хайрал гэсэн. Нэрэ ихшгэр төгсөн учраас энэ хэлбэрийн залгаж байна. Нэрийг мандуул гэсэн. Дэгү дүүг асар дүү гэдэг маань ихшгэр төгсөн учраас энэ хэлбэрийг дагуулж байна. За мөн хогуула агаар төгсөн учраас ийг бэлтэг хоолыг бэлтэг гэж. За энэ хэлбэрийг болохоор дан номаар тэмдэглэдэг ийг нөхцөлийг болвол гүйвэлшээр төгсөн үг тагвалд. Эрдэм гэхэн им гүйвэлшээр төгсөн учраас ийг сур. За эрдмийг сур. Хичээл гэдэг ийг гүйвэлшээр төгсөн учраас ийг үлгэр ийг гүйвэлшээр төгсөн учраас ийг домог гээ гүйвэлшээр төгсөн учраас ийг энэ хэлбэрийг дагуулж. За тэгвэл эдгээр их шиг гүйвэлчээр төгсөж байгаа үгэн дээр ажиглаа та бүхэн заахын тялхлахын нөхцөлийг ажиглаж холбоц сураарай хүүхдүүд. За тэгвэл заахын тялхлын нөхцөлөө холбон бичээр. За жишээлбэл хабур цэгцэг хүлийе. За энэ дээр хавар гэдэг үгэн дээр заахын тялхлын аль тохирохыг нь залгаж өчнө гэсэн. Дагуулж өчнө гэсэн. Жишээлбэл ла цэгцэг үлээ үлээ ла үлээ. За цүнх эгүр үр гар уга охия ах гэдгийг охия гэж. За цонх нэг цонх нэ нохой цэгцэг хори хор нохой хор гахай цэгцэг жиру зур цэцэг цэгцэг уусуула усал тараг цэгцэг уугу уу сонин цэгцэг ууш. За эдгээр өгнүүд захын тялхлынхаа тохирох хэлбэрийг тоолч чая хэвлэ. За жишээлбэл хабур ирээр төгссөн учраас бид нар иг задгач хабур иг хүлээ хаврыг хүлээ ла. За өгшин энэ дээр ла иг үлээ лаг үлээ. За гүйвэлшэр төгсөн үгийг ногооноор, за гүйвэлшэр төгсөн үгийг улаанаар тэмдэглэсэн байгаа гэж хэлээрэй. За цүнх хүү иг үр цүнхийг үр. За гар иг уга гар и нэр гайлгалахтаа гар и. За цонхо ихшгэр төгссөн учраас и цонхыг нэ. За нохой гэдэг маань ихшгэр төгссөн учраас и буюу нохойг хор. Гахай ихшгэр төгссөн учраас ииг дагуулна зур гахайг зур гэсэн үг. За цэцэг гүйгүүлэгчээр төгссөн учраас и. За цэцгийг усал. Тарг гүйгүүлэгчээр төгссөн учраас и дагуулад таргийг у. Сонин гүйвэлчээр төгсөн учраас ийг дагуулад сонин унш гэсэн албаа гүсэж. За дараагийн тий алгал маань гарахын тий алгал.
Алхахын тайлхлын нөхцөл маань аас, эс, оос, өөс нөхцөл гэдэг. За тэгвэл үүнийг монгол өчигт ача, эч гэж тэмдэглэдэг. За үүнийг энэ тий алгалыг монгол өчигт ир им их шиг гүйгүүлэгч төсн хамаагүй бүх үгэнд дагуулдаг. За шийдэл ав, абу их шигэр төгссөн мэн тийм ээ. Тэгвэл абу, ача, асуу. Аваас асуу гэсэн. Ээжи, ээжэс, ав. За энэ дээр ав их шигэр төгссөн байна, ээж их шигэр төгссөн байна. Им ном им их шигэр гүйгүүлэгчээр төгссөн байна. За энэ дээр най за агаар төгссөн, их шигэр төгссөн, цай игэр төгссөн, их шигэр төгссөн, анг их шигэр төгссөн, хот их шигэр төгссөн, эбит чин өвчин гэдэг үг ин гүйгүүлэгчээр төгссөн, домок гэвэл тэгвэл их шиг гүйгүүлэгчээр төгссөн хамаагүй бүх үгэнд дагуулдаг хүчил бах нэ. За харин бид нэр дуудахдаа их шиг зөгцөх ёсыг баримтлан дуудах нь. Жишээлбэл ир үгэнд ача, им үгэнд эч хэмээн дуудах нэ. За дараагийн тий алгал маань үлдэхийн тий алгалын нөхцөл. За үлдэхийн тий алгалын нөхцөл нь ар, эр, ор, өөр нөхцөл. За Монгол өчигт бар, бэр, яр, ер гэж дууддаг. За бар, бэрийг их шигэр төгсөн үгэнд дагуулна. За жишээлбэл мори энд их шигэр төгсөн учраас бар, мори бар. Ири, мороор ир гэсэн. Цагасу, цаас гэд их шигэр төгссөн учраас бар, ир үг учраас бар гэж л. Цагасу бар хи, цаасаар хи. Усу бар, усаар уга, оо хи я, уга. Ниду бир, нүдээр хар. Нүд гэдэг маань үү их шигэр төгссөн учраас бэр гэж дуудах нэ. Нүдээр хар. Чих, чихээ бэр, чихээр сонс. За энд их шигэр төгссөн учраас бэр залгаж байна тийм ээ. За тэгэд им үг учраас бэр гэж дуудах. За тэгвэл энэ бар бэр нөхцөлийг их шигэр төгссөн үгэнд дагуулдаг болохыг сайн тогтоогоорой хүмүүс. За дараагийнх нь яр, ер нөхцөл. За энэ гээгүүл нөхцөлийг гээгүүлэгчээр төгссөн үгэнд дагуулдаг. За жишээлбэл эрдэм им гээгүүлэгчээр төгссөн. За эрдэм ер мөн их шиг зөгцөх ёсоор яр, ер хэмээн баримт дууддаг байх нэ. За им үгэнд ер, ер үгэнд яр гэж дуудах. Эрдэм гэдэг маань им үг учраас эрдэм ер гэж дуудаж байна. За бал илгийг үлгчээр төгсөн учраас ER, эрэг учраас ER гэж дуудах. Балаар бич. Машин ингийг үлгчээр төгсөн учраас машин ER. Тэгээд эрэг учраас машин ER гэдэг гэдгээр дуудах нэ хөтөт. Машинаар яв. Хүмүүн хүн ингийг үлгчээр төгсөн им үг ER гэж дуудах. Хүмүүнээр хүнээр хэлэх гэсэн. За тэгвэл ER ER-ийг ингийг үлгчээр төгсөн үгэнд дагуулна. За бар бэрийг их шигэр төгссөн үгэнд дагуулдаг байх нэ. За үлдэхийн тий алгалын нөхцөлийг холбон бичээрэй хүмүүс те. За үүж үг, үзэг, бичи, үзэг, бичи. За цэгийн оронд энд үлдэхийн тий алгалынхаа саяныхаа дүрмийг нөхцөлийн дүрмийг бодоод санаж байгаа дүрмээ бодоод хүмүүстээ нөхцөлөө дагуулаарай. За хи туга зэгцэг утга дага цэгцэг зүсү зүс. За харанда харанда цэгцэг жиру. Дэбэл дээл цэгцэг химжи химжи. Мөнгө мөнгө цэгцэг ав. Гутал гутал цэгцэг гоё гоё. Сабонг савн цэгцэг өхийяга. Су им сүн су сух тийм ээ цэгцэг хогуулала ололо утаасу утасу цэгцэг яри яр идүр гэдэг маань өдөр цэгцэг унта унт. За үлдэхийн тий алгалын нөхцөлийг хэрхэн дагуулснаа хэдүүлэн шалгая.
За үзүг гэдэг маань гэвлэлчээр төгссөн учраас иер нөхцөлийг дагуулж байна. Үзгээр бич гэсэн холбоо үүссэн байна, бүтсэн байна. Хи туга а гэхээр төгссөн учраас энд бар нөхцөл залгасан байна. За тэгээд хутгаар зүс. Харанда гэдэг маа заагчнын дээр гэвлэлчээр төгссөн үгэн дагуулдаг яр ярийг ногоонгөр ихшгэр төгссөн үгэн дагуулдаг бар бэрийг улаан өнгөөр ялган тэмдэглэсэн байгааг ажиглаад тэмдэгтээ тэмдэглээрэй хүүхдүүд. За харанда гэдэг маа а ихшгэр төгссөн учраас бар харандаагаар зур. Дибэл дээл илгээ гэвлэлчээр төгссөн учраас ер тэгээд дибэл дээлэр химжсэн үг байна. Мөнгө гүү бэр ихшгэр төгссөн учраас бэр мөнгөөр а. Гутал гэвлэлчээр төгссөн учраас ER гутлаар гоё. Савн гэвлэлчээр инг гэсэн гэвлэлчээр төгссөн учраас ER савнгаар угаа. Сүн ER сүгээр инг гэвлэлчээр төгссөн учраас ER залгасан байна. Сүгээр хогуулалаа хоолол гэсэн үг. Сүгээр хоолол. Утаасу өө гэвлэлчээр төгссөн учраас энд бар залгасан. Утас утаасу бар утсаар ER. Идүр өдөр ир гэвлэгчээр төгссөн учраас ER өдрөөр унт. Гэсэн холбоог нь бүтчээ хөтөлтэй. За дараагийн тий алгал маань хамтрахын тий алгал. За хамтрахын тий алгал маань гурван хэлбэртэй байдаг. Тай, тэй, той гэсэн гурван хэлбэртэй. За тэгвэл энэ монгол бичигт бол тай гэж бичиг. За энэ хэлбэр нь болохоор ихшиг гэвлэгч ер төгссөн хамаагүй бүх үгэнд дагуулдаг. А жишээлбэл ав та яр. Ээж тэ зүгөл ном та зүгөл найз та уулз дүү тэ тухал тогл ихчтэй хамтар бусад та харьцуул эбд чин гэдэг маань өвчин гэсэн үг тийм ээ хүмүүс өвчнтэй тэмц хүүхэд хөөхд хүүхэд тэ өрсөлд. За тэгвэл энд их шиг гээгүүлэгч бүхий л үгэнд энэ тай нөхцөлийг залгах нэ. Тодорхой тий алгалын нөхцөлийг. За дараагийн тий алгал маань чиглэлийн тий алгал. Ру, ру, ло, лу гэсэн нөхцөл байдаг. За тэгвэл үүнийг монгол бичигт уруугу гэсэн нэг л хэлбэрээр тэмдэглэдэг. Өөрөөр хэлбэл уруугу гэдэг нөхцөлийг ир эм их шиг гэвлэгчээр төгссөн хамаагүй бүх үгэнд ганцхан уруугуу гэж нөхцлөг тэмдэглэдэг. За энэ нь болохоор кириллээр бид нэр бүтэн цагийн монгол хэлэнд руу руу луу луу гэж хэлдэг. За жишээлбэл ав ав аву уруугу яр авру яр ээж үг нь ээж гэдэг маань им үг боловч энэ дээр бүх үгэнд дагуулдаг дүрмтэй учраас энд уруугу гэж бичээд ээж рүү гүй гэж өвшиг зөвцгөөсөөр дуудах нь. За. Угуута гэдэг нь уут, уут руу, уруугу хи, уут руу хи. Хота уруугу яв, хот руу яв гэсэн үг байна. Дэгү уруугу хар, дүүрүү хар. Игэчи уруугу оч, ихч рүү оч. За. Ус уруугу ор, ус руу ор. Цас уруугу ун, цас руу ун. Зам уруугу ширт, зам руу ширт. За тэгвэл бүх үгэнд уруугу нөхцөлийг нэг л хэлбэрээр тэмдэглэх нэ хөтөлбөр. За дараагийн сүүлийн тий алгал маань жишгийн тий алгал. За жишгийн тий алгалыг шиг гисгэрэлээр тэмдэглэдэг. За тэгвэл ав шиг. За шигийг ир үгэнд шиг им үгэнд шиг гэсэн хэлбэрийг тэмдэглэдэг. За багш нь энд ир үгэнд тэмдэглэдэг хэлбэрийг улаанаар им үгэнд дагуулдаг хэлбэрийг ногооноор тэмдэглэсэн байгаа гэж хэлээрэй. За жишээлбэл аав гэдэг нь ир үг, абу шиг ачтай. Аав шиг ачтай. Цаасу цас шиг цагаан. За жишгийн диалог нь хоёр зүйлийг оронд нь харьцуулан жишгийг хэлдэг тийм ээ. За тэгвэл зун шиг. Зун гэдэг маань ер үг шиг халуун. Зун шиг халуун. Уул шиг өндөр. Ер үг учраас шиг.
наран шиг илчтэй гэх мэт. За тэгвэл эдгээр ирүүгэнд ирүүгийн гээдтэй тэмдэглэдэг шиг дагуурыг нөхцөлийг залах нь байна. Дагуулх нь ийм үгэнд ногоноор тэмдэглэсэн энэ шиг нөхцөлийг дагуулх нэ. Жишээлбэл ээж ийм үг шиг ээж шиг инэрэлтэй. Сүн гэдэг нь сүү, сүү шиг цагаан. Тэнгэр шиг хөх. Мус шиг хатуу. Ээж, сүү, тэнгэр, мус гэдэг нь ийм үг учраас энэ шиг хэлбэрийг дагуулдаг байна шүү хүүхдүүд. За тэгвэл жишгийн диалоглын нөхцөлийг холбон бичээдүүлээ. За шүн шиг харанхуй. За өвчний мөгийг ногоноор ирүүгийг дагуулдаг хэлбэрийг улаанаар тэмдэглэсэн багыг ажиглаад давтаарай. Шүн гэдэг нь ийм үг учраас шиг. Шүн шиг харанхуй. Шүн шиг харанхуй. Далай. Ирүүг учраас шиг, далай шиг, гүн. Өдөр ийм үг учраас энэ хэлбэрийг дагуулсан байна. Өдөр шиг, гэгээтэй. Дэбэл, дээл шиг ийм үг учраас энэ хэлбэрийг дагуулсан байна. Дээл шиг, дулаан. Хүн шиг, цагаан. Хүн гэдэг маань ирүүг учраас энэ хэлбэрийг дагуулсан. Хүн шиг, цагаан. Өд шиг, хөнгөн. Өд шиг, хөнгөн. За ийм үг учраас өд гэдэг маань ийм үг учраас шиг дагуулж дагуулсан байна. Миха, мах шиг улаан. Мах гэдэг маань ирүүг учраас шиг дагуулж, шиг дагуулж. За энэ улаан өнгөөр тэмдэглэсэн дагуулж дагуулсан байна. Бөмбөг шиг бүгэрэнхи. Бөмбөг шиг бүгэрэнхи гэдэг маань бөмбөг гэдэг маань ийм үг учраас шиг дагуулж дагуулсан байна. Хэл гаасу шиг хялгас гэдэг маань ирүүг учраас энэ улаан өнгөөр тэмдэглэсэн дагуулж дагуулсан. Өөрөөр хэлбэл шиг гэдэг нь ир үгэнд ордог гэ тийм ээ хүмүүс. За нарийн ялгас шиг нарийн гэсэн олмоо өгдсөн байна. За дараа нь шихэр. Шихэр гэдэг маань чихэр гэсэн үг. Тэгвэл шихэр, чихэр шиг амттай. Тэгвэл чихэр гэдэг маань ийм үг учраас шиг ийм үгэн тохиолддог хэлбэрийн дагуулсан байна. Тэгээд чихэр шиг амттай гэсэн олмоо өгдөгчээ хүмүүс. За ингээд хүүхдүүд та бүхэн гэрийн талгаа тэмдэглээд аваарай. Сурах үчгээсээ тий алгалын нөхцөлийг баттгах дасгал даалгаврыг би дан гүйцэтгээд мэдлэгээ баттгаарай. За ингээд анхаарал хандуулсан хүүхдүүд та бүхэндээ баярлалаа.